зам ахар мал минь. Би чамайг бичиг баримт аваад ирсэн болохоос хүн алдаад гисэн үү? Та бүхэн дээр шуурхай мэдээ дуусгая. Өнгөрсөн шөнө хан уулын үргийн нутаг дэвсгэр. Морингийн гүүрэн дээрээс улсын хурлын гишүүн дөрж хоолоогоо боомлон амиа орсон байдлаа олдсон талаар багтаа их сурулж мэдээллээ. Чамайг яах гэж юм байх вэ? Чи хэлдэг. Гишүүн уучлаарай. Төр нийгмийн нэр зүтгэлтэн дөрж болоод одоо боомлсон байдлаа нас орсон. Чи ганц өдр хэвлэлээр бөмбөгдүүлээд өглөө юу? Надтай үзмээр байна. Наад хэрэгчгүй юм хэрэг байна. Наад хэрэгч манайхан биш үү? Таныг буулгахад хэдэн цаг болчихсон? 23 цаг 14 минут. Наад хэрэгээ идэрт хүчтэй. Үсэн дэл хаах гэсэн. Ашиг. Хин өгдөө. Эний хара. Сайд дорч амаа бүр мөсөн өдөөлхөө гэдэг нь асуулт хэвэр үлдээд байна. Гэвч яагаад ойлгох юм? Чихт хоёр тэндүүх мэдсэн. Шүүх бүрдхүүн дэргийг хэн хилцээд энэ хэргийг амиа харуулсан бол гэж хаа. Наадтайхаа уулзчихлаа та дэв. Эцэгхгүй юм шиг өсөж байгаа нөхөдүүдийг харахаар миний сэтгэл бүр өвдөд байгаа юм аа. Хүү яа чи? Төлбөр нь авилын яралтай хаалганд орох хэрэгтэй гэж. Талигачийн ар гэрт хүн нэмэрээр дэлгэрхийлээ. Чи заваа нийгмийн золиос. Энэ амьдралыг оронгоор нэргүүлсэн хүүгийн мав! Хэнд хэдий.